Миний хөт татрын усаар битгий тоо. Муу яриг. Зүгээрэж. Би ч юм хийж ийн үгүй. Ээжийнхээ өвгөнд орохгүй яаж яваад зүүн хорог шогоны дамг шиг юм болов. Зүүн шогоны дамг гэж юу яаж ийн? Хорог хариулж явахтаа унтаж болохгүй гэж. Ээжийнхээ тахсан өвгөнд ороод унтаж байгаад зүүн хорогоо нуурын усан талтай. Тэгээд өөрө тэр нуурынхаа зүүн хорог шуул болсон. Чамшиг хүүхдийн тухай домог байдаг. Тэр хүүхэд ээж хүүхэд авахгүй байжгаад зүүн шуул болсон. Тэглгүй яах вэ? Миний хүү ч гэсэн ээжийнхээ өвөөгийнхөө эмээгийнхөө өвгөнд орох бол яг л зүүн хорог шууны домогт гардаг шиг болов яа. Тэгээд ээж нь хүүтэйгээ Уац чадахгүй болчихвол яах вэ? Нэг юм. Бараа үтэр үү чи? Хамаг хүсэн дарахчих. Ахив ээж нь бүхнээ аглаа дээр. Минийхөө эмээ өвөө нь ирчихин. Тасаад очиорой. Хүүгээрээ. Ямар гоё. Эмээ өвөө, эмээ өвөө. Эмээ. Эти эмээний үйши. Эй бүрхмэн, эй бүрхмэн. Эти. Миний хүйнийг үүрч таху. Чиний боор чихэр байгаа юм. За, чүү бээрэ чүү. Бараа хүйр чүү. Чүү. Ya harin, orada bir film izliyordu. Yok, teyirin adına...
хэрэгээр яадгийн. Нэгэнтэй бензин тас гарч үзэж очихныг хэн хүний хоол хэрэг шууны зугаа бачгаас нь мал хүүтэнд бүгдийг авчиж ирмээр байна. Хүйсэн. Ихний удаад дүгжил гэр оронтой нарсан дүгжлийг болъё. Бид тарч чиг болохгүй. Тэгвэл дэмэ дэмэ. Бөөм бензин тасны гард. Одоо ямар болсоо ч ирээд уулсан их биш. Өрсний хойноос өхөөд яах вэ? Дөрснийх та хоёрыг ажил явуулахад норлож болчихвол зүгээр юм уу гэж бодсон. Тэр ч одоо өнгөрөө үйт. Харин өнөө төв хүүхэн маань ганц мөхөө үртэйгээ хэдэн мал хүүтэйгээ байхгүй юу? Чи тайлхгүй яах юм бэ? Дандаа дэмий юм ярьж байдгийг. Юу дэмий гэж? Хүн гэдэгс чи чамнаас дур болчиход байгаа цаг. Заа! Тантан өрсхийг болно гэж? Тэгэлгүй яах юм? Адагтаа дэнд орж яад өрсөх нүгэлсэн? Бидний дүр гөгмөр байж штэ. Тэр яах вэ? Дараа нь уртч. Дараа цаад ах юу ах? Байгаа юм чи байгаа дэр нохолгүй яах вэ? Хай нугайл тэр чи. Чи зүгээр зугаад явж байна. Мууч чи миний мөхтөд үлдсэн байгаа байлгүй. Мөн хэцүү байна да. Замда шавар усах айгүй юу? Айгүй. Яагаад цаатав? Явсаар гал ирлээ. Бид бүр аргаа бараад хэдүүлээ төвлөж байгаад зам хугалгаас асуу бат. Хоёр мах хүчнэг өчгөдөр цагаан чулуутай ингэр дээр нутгал болсон да. Хоёр бүрлээч маань буянтай ус байсан болохоор ажил явдал сайхан болсоо. Та нар цай зүгээ уучхаад газар дээр нь очно үст. Тэглгүй юм уу? Би та нарыг дагуулад очно. Өнөөдөртэй чи яах? Маргаашнаас л болно. Зам сэрсрүүлсээр байгаад бүр хамаг их хөндөр болчихоч. Арахгүй, арахгүй. Хол газар шүү. Заавал нэг улаан эмгэртэй ширмэлширдэг байх хэрэгтэй юмсан. Хаа байна тэр? Заавал. Гэхдээ тэр нь хавай тийм болоо. Яаж надаг уу? Гэнэ хүүхэд дор байгаа юм болоо. Наагурч инж байх яскгүй. Бүр ашгүй юм байна. Хаяа тавиж байгаа юм биш. Хай юухэ? Цагаан чулуутаас ирсэн
Дэждэг дуудаад өгөөч. За. Дэждэг чамаг хүн дуудаж байна. Дуудчлаа гэж. Би нэг яаж вэ? Гайгүй. Гайгүй ч гэжтэй. Бүр ядарчихсан байл штэ. Тахи зэрэ. Их чин чааж ахтай цуг уржигтэр ирлээ. Яасан ч хэцүү юм болоодоо дэж юм. Ээж аа хоёр. Та хэдийг их ярддаг байсан. Энэ хавар ирж залгадгүй юм байхтай гэтэл. Аргагүй шүү дээ хөрх. Дөрв 5 жил уулзаагүй. Би ч гэж би. Газар дээрх танцтай үнэ байж, мүй өвчтэг амт сэрүүнд нэрээ дуулдж чададгүй. Хамийн хүү харуу. Харлаа, харлаа. Авто их төстэй хүн харагдаж байна л. Нээрээ. Буур авто ажилхан гэж хүмүүс хэрдэг. Их чин мууд юу гэн гэр барахтай наваад буцнаа. Хот оруулж имчит омчтагч үзвэл. Ашгүй самын дарах чин шилжүүлгий чин хийж үгүй гэсэн. Би яваад хэрэг байгаа мө? Байлгүй яадаг юм. Энд одоо хиндэ гэж хорхдох байд. Тэгээд ч надад яа чин тааруу бай. Гүй мартснаас танах чин хонь хэдтэй, өхөр хэдтэй, атуу хэдтэй вэ? Би сайн мэдэхгүй. Аавал мэддэг байсан. Яалгаа гэж. Одоо энэ хувааж аваад дуссан дуссан. Айгүй эцтэй. Манайхны хайлт хараад байгаа. Хараад байгаа байлгүй шүү. Ма, жоохон бооч хэр. Их ч маргашүүдийн алдад гэр бараагийн ачаад хүүг нь аваад хүрээд ирэх. Миний дүнчтэй хэлээд хийлгэх тариа мариа байвал хийлгэчихэд байж байгаарай. За, их ч одоо явж шилжүүлгийг аваад тах. За, байлгүй нь үгүй сэтгэл. За, орж хэвдэг.
юм бэ наашна үү дэр? Тэгж бол шингээч гэж бай. Наа надад ч мэдэх. Тэгээ цагаар чи үнтэй цайтай дэрсэд байвал наашна дөхүүлээд байгаарай. Яхара ингэж үтэн шир хавддаг байна. Лоло. Хайтаа. Хайтаа. Аа. Үчи наашрэ. За, одоо 26 шир яг таадад ачаарай. Үст түхнэр ачааг татвал гэж чи чи юугаа хийгээд манагад мандар юм шиг энэ тийм бацсагсаад байгаа юм би. Тэгж байгаа дантны хоол болох гэх юм бол цаад хэд өхнөө шүтлээ чи өөр ачвар. Цаца яах вэ? Итэр аччих нь үсттэй. Юу аччих нь үс гэж? Өнгөтэй өртөг нь ялгаад авчиж байгаа юм би хэм мэдлээ. Хүч. Ялгаад авчиж юу гэлтэй? Тэгтээ тэргүй. Хоёр дэлхэн дээр багтахгүй байгаа юм чи. Багтахгүй хин шүү. Дүмхнээс нь ачлахыг бодохгүй юу чи? Хоёр. Аа? Энэ дүүчтэй одоо яах вэ? Наа та. Одоо болсон бол дараагийн дэлхэн дээр аччих. Тэгээд тэр үлдсэн ажлахныг нь тоо толгоогоор тоолоод найдвартайхан шүгэн дараа ирж авна барин гэд үлдээ гэрээ. Тэглэхгүй яах вэ? Тэглэхгүй яах вэ? Ийм юм чинь хоорон уур утаар болох хэрэг юу байна? Үд орчихлаа. Хай юухэ? Хай юухэ? Оо! Яах гэж байгаа наатаха? Харилцоо! Нааш наваад ир! Хамаа бай, хамаа бай, хай дээр. Цоорхай юм гэн шүү. Цоорхай ч гэсэн дэвшин дээр хайцсан байх нь аваачад ядлаад авчих нь байна. Явуулмаргүй л байна даа, бичлэн. Одоо яа гэх вэ? Хот хүрээ газар дөхөж байгаа юм байна. Оцсон даруйдаа нарийн мэрэгчлийн жирт үзүүлээрэ. Их тайван, амраад, бүрд суугаад, таавараа өнжөөд явдаа шүү. Дахиад хөдөлж мэднэ. Би ахыг ч хоёрт чинь сайн хэлнэ. Нараа, одоо нэг шингэн хийгээд өгчих. Явахт нь кордны сэтгсэн хийчих. Тэгье. Одоо тариагаа хийлгчээд унаагаа иртэл сайхан унтаад амраадах. Би явахт чинь үзнэ. Ажгүй юу? Ажгүй юу? Батлгач, батчглаа даа. Тэр яах вэ? Энэ хоёр дэвшин дээр хэд хоньлцсан юм? Энд үлдэж байгаа нь олон юм харагдаад байна. 45, 45. Ядаж, 50-50-ыг аччих болохгүй. Гэч, тэгж яаж болдог юм бэ? Би юунийгээ дараад алчих юм шүү дээ. Ялахгүй цэцэр байчихлаа гэж. Толгой өгсөөр нь боловч зөрүүлж яваад аччихгүй юу? Би энэ хүмүүс чинь болохгүй гэж хэлээд байна. Хэлээд байна. Ойлгож байна вэ? Яй, бушуул, цатуулдаа хэл зарх юм байв цагаатаа. За, би ч ингээд хөдлөе лөө. Үлдсэн хэдий намраас болохоор. Тэгээ, тэг харч л бай. За, гацар даанч хоня. Тэрнээс биш ч. Адуу хөтэн л ачаад явмаар байна л та. Тэртээ тэрэнгүй манай энэ хот руу мал туна. Тэгээ ч гэсэн цуг тооцож магадгүй. Тэгвэл дөхөлчхий болно. Тэгвэл би өөр гялаа л та. Би ч юм хайга өгсөн баха. Өгсөн, өгсөн. За, ойш та. Сайн сууж гараа. Баярлалаа. Яах вэ? Сэлгээд өмсчих юм байна.
дахь ил бах та. Мөхөд өгчэй. За инчтэй. Дэлийн хөрсөл хийдэг бах та. Ленин багш. Мөн сүрхий урам хийч шүү. Эмэл хүн байсан. Санаанд оромгүй баахан малхгүй алт мөнгө ярьдаг болчиход байгаа юм. Тэгээд юу юу гэж ярих нь та тодорхой хэлж өгөхгүй юу? Гэхдээ жишээ нь 3-400 толгой малтай байсан л хин алт мөнгө бурхантай байсан л хин юу нь тэгээд хүний санаанд оромгүй юусын шидэм ярьдаг болчиход байгаа юм. Ингэж ярьдаг болоод удаж байна уу? Чаа савэж хэрэгэд болтноос хайш. Гэхдээ ямар л айлх байв гэж. Зүг зүгээр эрүүл сарвал байсан болсон. Гэнтхэн аянганд нэргүүлээд нүдэн дээр нь үгүй болчиход байхад чинь. Сум орон нутгийн эмэлгээс бичиг баримт 15 дугаар маягтууд бий юу? Байлгүй яах вэ? Байлгүй яах вэ? Энэ 15 дугаар маягт нь. А энэ нь карт. За оруулаад ирлээ. Дэжтэй нааш ороод ирлээ. Тише суучих. Наша суу. Нэр хин билээ? Дэжид. Дэжид. За би яасан. Зүгээрээ. Зүгээрч гэжтэй чаа асан. Үй үй яаж агаад ухаалтаад байдаг. Ямар ажил хийдгүү? Мал малалдаг. Мал малалдаг. Хүүхдтэй юу? Хүүхдтэй. Нэг хүүхдтэй. Хацугаа дээсэн шуучих. Хэдэн толгой малтай? 3-400. 3-400 да.
Аргийн хүн битэг мэргүй юм. Цаавэд. Яаж ивийн олж байгаад хэвтүүлчихвээ чамаг. Бурхан шүтдэгүү? Шүтдэгээ. Ямар бурхан шүтдэгүү? Нэрийн мэдэхгүй. Хэлийч мэдээ. Алтангийн бурхан аа? Алтан бурхан шүтдэг. Алтан бурхан гинэ? За. Энэ л хараарай. Дагуулаад хараарай. За. За, за. Гарч бай да. Миний төс сандалт ирээл сууж байгаарай. За, даралт нь их өндөр байна. Эмчилгээнд ороход жаахан хэцүү л байна. Эргэж тойрох ахтуу гэж би юу? Гадда надад жүрхэн байхгүй дээ. Байхгүй юу? Энэ сэтгцэн өвчин гэдэг чинь аль болохоор тайван байлгах бол эдгэрэх магадлал ихтэй. Тийм болохоор та болж өгвөл ойр ойрхон ирж ивэл сайн шүү. Ер нь тэгээд шөл цай сайтай байвал энэ тариандаа ядарх нь хүртэл бага байдаг юм. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Хөөх юм ингэж. За мэ. Энийг хүлэн авахдаар авчиж өгөхөд стор нийлгүүлэг хэвтүүлчих. За, баярлалаа эмчээ. Зүгээр. Айд үйс. За, ороор. Миний дүү хурдий тэр. Их ч нөөр ойрхон ирж байна. Хүйдээ санаа зовоод яах. За. Ирин ухрач.
миний хоёр хүүхдийн харыг хавааж явлаа. Энчмэр ярьж байгаа нь өвчнө бүр сэтэрчсэн байна. Жохон цаг алдсан бол үр хүүхдээ ч үгүй хийж мэтгэр байж гэж байна. Хөө майхтэр болж байна. Айхтэр болох. Эмлэх хэлтүүлэх гээд аваад очсон чинь ойрлцоогоо сүйд болсон. Гүч зүгээр хараад өгөөч. Яасан ярьчихтэй юм. Энд тийм галт дийлгэн шороо болохоор чи ерөөсөө нэг аваад юу. Ээж чамтал гэж хэлэхэд байрын мэд хоёр үр хүүхдээ болсон. Энэ хүүхдэр хүн хийж аа. Эхнэ гэдэг хүн хүний данснаас бараг хатгдсан баг. Энэ Хаалганы төсхөр хаана? Яах вэ? Гарах гэсэн? Юу гэж аан гарна гэдэг чинь? Юу, би гэртээ хүүхдээр явчмаар байна. Хүй, амар юм болох шиг дээ. Орд гарцаага адал. Хүүхд чинь тэгээ хаана гэдэг юм? Их чинь, шүү гэртээ байгаа. Гэрчээ хаана гэдэг юм? Би мэдэхгүй. Тэгээд, гэрээ мэдэхгүй гэж харна гэсэн чи юу гэсэн үг үү? Йоу, чи бадаасан доо. Би армааргүй. Яагаад? Би... айгаад байна. Хинээс? Хорлоо хэчээс? Юу нас найдан тэрнээс? Айдлах эмчилүүлж ич. Би эмчилүүлхэ ерэсэ болио. Эмчилүүлхэ болин нэг чи юу гэж байгаа? Зүгээр л гарай, өөр газар эмчилүүлээ. Манахаас өөр сэтгэцэн эмчил байдгүй шүү дээ. Тэрлээ ч гэсэн, би гармаар байна. Гэр орноос чинь хүн харж эмгээс гаргаж авахгүй бол манах гаргадгүй нонцгүй. Яагаад? Юу яагаад? Өвчтөө зовлонтой чамайг харгалц хөнгүй явуулж байгаад машин тэргэн доогоор оруулах хэн хариуцах юм? Би хариуцах юм уу? Би зүгээр хүн хайднаас асууж агаад гэрээ олоод харчих нь. Юу яриад байгаа би? Яв, тэр палатын доо. Энийг юм а палатын доо наваад ороочих. Чи тэгээд усан тайсан чулуу шиг бити алгуулч хараадаа бүрэд орч юм. Хагас үйдэн сайнаа төв ороод ирээрээ. Ярих юм байна. За, дайр юм ачигцэн хурлуу давна гэж хэлсэн. Хөр чи хайж хану. Одоохон. Дайр юм дайр тэгээд энэ гайхалд нөгөө гайхлийнхэн тухай бити ол юм ирээд байгаа. Юмиг яаж мэдэх вэ? Их хэрсэн үхт байна лээ. Бүгэд өвчөж мэдэн шүү. Чи чи юу үртэх хэрвээ? Гарга наатаха. Юу юм? Дулж байна уу чи? Гарга наатахыгаа. Юу юм? Гарх гэж өшөө чамаг.
Энийг хараа. Яасан том санаатай дотор тамигтай зойлгүй. Том ихчийн санааг яг тэр чигээр нь өччихсөн үхт юм гэж. Аль тэр бохон? Аль гэж өшөө чамаг? Чи миний өвөө мөрийн бурхан штэ. Харин тэгэд яваа. Хүүхэд тоглох юм надад гарч ин. Ингээ. Өвч өвч. Нэмийг уурлуулаад яах. Яс их санаатай идвэ. Thank you.
өмөрөө. Кит зурууш ууш. Эжиг нь ханага эрэлдэд өгөөчтэй. Эрэггүй нөө хөө. Сургууль соёлтой явж байгаа юу? Чи сургууль соёлтой гэж ургаан өчгөөд байгаа юм шүү. Тэгвэл хөрөвд орж ил аваад явсан байлгүй дээ хөө. Хааш. Хааш нь юу? Гэрээд ил аваад тайлахгүй юу? Ийг аваад тайлахгүй юу гэж тэр хол газар уу? Тэгвэл хэм итгэхгүй хөө. Юу хэм итгэх вэ? Чамд ер нь өөр юм гэсэн ухаан байна уу? Эхий. Эмжигт 2-3 сар хөвтөрт нь эргэж тойроггүй байж. Гэнэ хуруун чинээ хөвгтийг маллаад бай чадахгүй нь уу? Чи дуртаах уу? Хэдэн хаан эргэхийгээ би өөрөө мэдэх вэ? Тэгэл! Тэгэл! Хэдэн эргэж тойрох гэдэг юм? Чам тамаггүй хөө. Би өөрөө мэдэж байна. Яах гээд энэ хороогийн олон дотроос ийм харигчсан дотортой надад Таяцэг байна. Их юм болох шиг дээ.
너무 드문. 너무 그치지.
Thank you.
Өрх юм уу хорлоогой. Ум майны бодмих. Наймын жил болоход 32 хүнийг ингээд аваад явахыг үзлээ. Нэг л өдөр миний ээлж ирэх байхдаа Хат цараа хадаа гой цохих юм аа. Тийм бэ нөө. Тийм бэ. Миний нээ за. Яг хэрэг би юу? Тийм ээ. За арайч тий. Би харин жаахан таргалсан байгаа. Гайгүй л байна шүү дээ. Биш сонго. Нэрээ сонно. Ихтэй дайшаа тараа багтаа. Би багштай таргалсан. Хүүе. Зайлуул танад бүү юм болоод. Би бас багнуурт мөхөтэй таргалтаа. Ямар? Яг манай параллел анги. Аа тий. Тэр дайрлаад сүйд мэд. Гэртээ ураад, хоолцай хийж өгөөд, бүр хоноож явгсан гэдэг бол тэр яах вэ? Найд нь чиний бичсэн нийтлүүдийг сонингоос бүгдийг нь өгсөн. Ээ, олигтой юм байхгүй байгаа. Яалаа гэж тий, би бүр хөөрөөд ажлынхандаа энэ бичээр чинь нэг ангид бүр нэг ширээ суудаг байсан гэж гайхуулсан чинь манайхан бүр чамаг шүрчихсэн. Багата ямар хөхөт байсан, он сурдаг байсан гэж яг асууж хагаад. Хоош тий. Хүш! Хүй! Хайч яагаад байгаа юм бэ? Тэрэ зариулах нь уу? Талаасандаа орцгоо. Эднэрт нөр өгчгөр бол тавсан гачтээ. За тэр яг уу өөр таны юм ярилтаа. Өөр юу яах вэ? Найд нь маргаш завха явлаа. Юуний завха? Тийм ээ. Чиний ажил гоё юм аа. Ийш тийш яваад. Яасан бэ? Юу гэдэг вэ? Нэрээ тийш дээ. Найд нь дутталгачаад хүрээ тийш. Миний төг. Тийм ээ. Цаг. Их уусамаа. Орохгүй л байхтай. Та яах гээ? Их чинь. Нэг айлын сураг гарах гэсэн. Ямар айл? Өгч. Манай хэлтэй. Тэр чинь. Аав ээж хоёр мэн. Гэнтийн бослоо. Хоёр хоёлоо өөд болчихоо. Би чахан таарав. Сэтгэл санаагаар хямрч явах үед нахцэгч мэн нүглийгээ таваад ирсэн. Хаашаа? Хаашаа мэдэхгүй. Нэг томор цамтай газар байсан. Та тэгээд очиж үзсэн л юм байна шүү дээ. Очсон, очсон. Уг нь бидэнд очиод хоёр хоочл явсан. Таа чин өөрхөө гэрэл хаан байдгийг мэдэхгүй хэрэггүй. Мэдэхтэй. Энд таадаж байна уу? Яг 8 жил өрч. 8 жилээ. Тийм ээ. Яг 8 жил. 7 сар 3 болж. Энэ нь хэрэг та гарыг гэж бодохгүй байна уу? Бодоод ч яах юм бэ? Энд хэвцэн хүнийг гэр орноос хүн ирж авахгүй бол хаашаа ч харагдахгүй. Номтой билээ. Таны төрөний ярьсан нахц ирч чинь таны гэж авдаггүй хэрэггүй. Авахгүй, авахгүй. Авдаг байсан. Би юу ингэж цөхрөнгөө борцсон хүн дээ. Танд өөр хамаатан садан үр хөхөд байхгүй юу? Байхгүй. Ганц хүмүүс энд байхад өнгөрч гисэн. Та яаж мэдсэн? Мэдсэн. Эгч дахин бүр тэгж үтсэн байсан. Тэр дахин одоо танд байгаа юу? Байхгүй. Тэр дор нь ураг тарчихсан. Яагаад? Мэдхгүй. Юу гэвэл мэдээ. Тэр үед сэтгэл санаа өмрөөд. Их мэдээл ураг тарчихсан.
өмнө хизээ нэгэн цагт над дээр хүрээд ирэх болов уу гэж би гордж дандаа хүлээж суув. Миний төгсдөд тосооч. Захаа аймгийн хуу суманд очоод сумын дарга тань уулзаад аян хүнд нэргүүч нас орсон. Барбар гэдэг хүний охиныг аль аймаг аль суманд шилжүүлснэг мэдээд өгөхгүй юу? Барбар гэдэг чинь таны юу юм? Тэлгчийн тоогоор төгс юм бол халуу 78, үхэр 76, кэмэ 74, хон 103, яма 107 хувьтай төлөд байгаа юм. Энэ нь ноднингийн мөн үеигтэй харьцуулах юм бол 0.3 хувиар илүү төлөд байгаа маа. За баярлаа. Болсноо? Болсон болсон. Хой, долгор сүрэ! Долгор сүрэ! Хой! Та гурчин тайчвэн юм байна уу? Энэ хүнд ашигч өгөөч. Сайн агаар явах вэ? Харин та надад одоогоос 10 жилийн өмнө ингээд шилжсэн нэг айлын зургийг гаргаж өгөөч. Хэнийх вэ? Зайлуул гинти усаар насарцгаасан юм лээ. Балдрих гэж. Аа тийм. Тийм тиймэдлгүй явах. Заавал тэдний хийх чинь. Дүү. Партизан гэдэг нь партизан гэсэн баха. Тийш нь хамаатныхан нэг хүн хамаг мал хойтон үүлгэж яваад яваад гэсэн гэдгийг тэрний тодруулж болно аа болдгүй яах бол Хинээ сургал бол олхол. Мэдэхгүй.
хэлж мэдэхгүй мэн ястай. Гөвгөө, тэр жил торж чолоочийн нүүлгэд ирсэн аль хүүхдээ хэлээд байгаа юм шүү. Биш дээ, биш биш. Мөн дөө, мөн. Та надад торж чолоочхийг зааж өгөхгүй юу? Юу лээд, энэ гэр хороод амьдрах гэсэн байх шүү. Юу, манай нуур ташааны баруун талаас гурав төлөө дөрөвт халаг. За баярлаа. Баяртай. Баяртай хөөс, баяртай. Мангар юм уу? Мал юм уу чи чинь? Хүнтэй юм ярьж байх чинь хажуугаар орж, илүү тулаам яриад байдаг нь? Тэр хүүхдийн овгийг намайг сойцоо мэдгий чи одоо бол мэддэг юм уу? Сахаа хэмэдэг. Мэддэг юм. Чиний сахаа дугаа хэдэг өмбөг нөл чинь бүгдээрээ л өөрчлөг үгэд ороод ирээгүй байх чуу. Тэр жил таныг Захмаас нэг айл нүүлгэж ирсэн гэж би бодсон. Тийм ээ. Би гурван төвшээр явж нүүлгэж ирсэн юм. Өвлнөөс ичний үеэр Украинд чиж гадуу хааны нэдлээр авчирсан. Явсны үсэнд энэ улаан яваг надад өгсөн юм. Мой басимах. Энд тэндээс эрэг шоу зүгөлж байгаа. Одоо л нөхөлдөг болж байна. Дортхуан, таныг нүүлгэж ирэхэд ээж тэгээ цуг ирсэн. Хүүхд та санаж байна уу? За, да байх нь байсан. Их нэмлэгт өнгөрсөн гэдэг баха. Харин тэр хүүхэд одоо хаяваг. Ястай хэлж мэдэхгүй юм байна. Ууд нь талигаа чахаар л байдаг байсан баха. За, би ч явъя да. Тэр үед 8 настай байсан гэсэн. Сургуульд орсон л үуч таараа. Үгүй ерөөсөө нэгэд зорж ирснийх. Сургууль орж сургалээ. Сургал гарч үний магац. Ийм учиртай юм л да. Би одоогоос 8 жилийн өмнө энэ сургуульд орсон байж магадгүй. Инхээ гэдэг хүүхдийн сургыг гарах гэж. Тэр үед та хоёрыг нэгдүгээр анги авч байсан гэж захирчин надад хэлсэн. Тийм ээ. Та хоёр надад туслаач. Дэждийн Инхээ гэдэг хүүхдийн сургыг гаргаж өгөөч. За, за. Манай ангид дан ганц Инхээ гэж байгаагүй. Отгоны Инхээ. А гэхдээ тэр эмэгтэй хүүхэд. А Лам сүрэнгийн Инх жаргал Цэрвийн Инх хоёр гэж. Одоо тэд 8-ын бэ ангид сурж байгаа. Харин танай ангид? Яг манай ангид дэжтийн инхий гэж хүүхэд байгаагүй л дээ. Харин пүрүү дэвжийн инхий, заяатын инхий гэж хоёр хүүхэд байсан юм байна. Заяатын инхий нь одоо хаана юу гэж байгаа юм бол? 8-ын ангид сурдаг юм. А тэгвэл пүрүү дэвжийн инхий нь? За, тэр хүүхэд нэг их удаан сургууль сураагүй юм аа.
Харах жил болдуу яла алан очихсан юм. Эцэг хин хөдөөний ус байсан болохоор малтай гаргацсан байха. Тэр ямар шиг хүн байсан бэ? Тэр ү нэг тийм намхан уруутай, бор царайтай, алган өдтэй хүү байсан юм. Тэднийх хаагаар нутгалхыг та мэдхүү? Яг та мэдхгүй маа. Уул нь амьд хэрүүн байсан бол эмээ өвгөн энүүхийн урд гэр хороолд амьдардаг байсан юм. Тэднээс танд сургийн гаргаж өгөх байсан. Хин гэж? Эмээгийн цэвэлмэ. Өвгийн чачаа гэж үү? Оо, тэдний бүрд дэрж яриад байгаа юм уу? Тэднийг чинь энүүхэнд талхтын хүндэд байдаг юм. Талхтын хүндэ гэж хаан байдаг юм бэ? Орхон, төмөр зам гараад л байгаа. Сайхан ялла. Танд хэлэх. Соёлд бүртгүүлэх гэсэн чинь хороо хөрн засаг захиргаа нь энэ тэрэгэд бахарна. Ээж маань хөөцөлж байгаад төрсний хинлэрчлэгийг бит хоёрын нэр дээр солиулаад сургуульд орголсон. Тэгээ чаваас ихэнх жимлэгтүүд оллоо гэж дуулдаад ээж маань үлээ мэлэн болж явах үеэр би наалог болчихсон юм л та. Тэгээд та хоносон сургалаагүй мүү? Сурцаа сурцсан. Зөндөө сурцсан. Одоо ер нь хаагур байж болох уу? Баримтгүй. Манайхны сүү зардаг улсуудтай Улаанбаатарын вокзал дээр нийлээд таарлцсан байлээ. Би араас нь хэд хэдэн удаа хот ороод болоогүй. Тэр вокзал хаваарл эргэлддэг сурхтай байлээ. Одоо ч тэгээд танихт хааргүй том бол орцтой. Харамсалтай л. Одоо очоод юу гэж хэлнэ? Сэгсэгээд л уртаас үгээд ирэх байхдаа. Огон вахтал хавар хэргэлдэг гэсэн. Би таарч танихгүй л дээ. Үгүй ерөөсөө. Дэждгаа гөөрн чөлөөгөр авч гараад хамт айсан дээр хэрэг. Thank you.
удаа байжтай. Энэ юм чи та хаалгадгүй. Эмнэлгийн дотоод журмурам яриад. Үгүй одоо тийг яах юм бэ? Харин ээ. Ерөөсөө чи хаал. Яаж? Би чиний энэ чин дээр дэж тухайг нууцаар аваад гарай. Юу гэж харам бэ? Ятаа болохгүй. Болмоо. Болго. Болгохоос өөр арга байхгүй. Чи бид хоёр л энэ хүн тусахгүй бол өөр хинч тусахгүй юм байна. Болохгүй. Баригдвал ятаа балан зүгээрээ. Баригдвал би чамаг харахлаа. Яаж? Яахыгаа би мэднэ. Чи надад Дуран цагт ээлж солигдно. Тэрнээс өмнө авчиж чухгүй бол болохгүй шүү. За тэлхүү яах вэ? За сая уу.
хатаар хадцал зовлон үлдсэн эх долгор хүү инх сайхантайган учрын зургуч хэлтийсэн заяа тавиданган дэгшдэгсэн юм. Бодит үйлдэлээс сэтгүүлсэн энэ киногийн уран бүтээлчин бид амьдрингийн орон гомдчилсан аянганаас илүү атаа хорсон сурдаг сэтгэл юм шиг дагуулгыг энэ хүнд гэвч хагасдын эцэс учирч зовсны дарга гэмээ. Хүний орчлонд элэг бүтэн амьдрах шиг жаргал хаваа.